Фабрик үйлдвэрлэх бизнес төлөвлөгөөн дээр хэдүүлээ анализ хийе. За, ерөнхийдөө агуулгаа бол дараах байдлаар томьёолсон байна. За, ерөнхийдөө бүх агуулга бол орсон гэж харагдаж байна. За, төслийн товч танилцуулга, төслийн багийн гишүүдийн ажил үүргийн хуваарилалт, багийн ажлын төлөвлөгөө, за төслийн санааны дүгнэлт. За, хоёрдугаарх нь бол зах зээлийн судалгаа хэсэг, за гуравдугаарх нь маркетинг төлөвлөгөө, дөрөвдүгээрх нь үйлдвэрлэлийн төлөвлөгөө. За, хүний нөөц, санхүү, эрсдэлийн менежмент, чанарын хяналт. За, ерөнхий одоо 8 агуулгаар бизнес төлөвлөгөөгөө гаргажээ. За, бизнес төлөвлөгөөний хүрээнд бол хийгдэх цаг хугацааны төлөвлөгөөгөө гаргасан байна. Тэгэхээр бид нар эхлээд бизнес төлөвлөгөөнийхөө агуулгыг тодорхойлоод, за цаг хугацааны төлөвлөгөөг бол хамгийн сүүлд юм уу хамгийн эхэнд бас хийж болно. За, энэ төслийн хувьд бол хамгийн эхэнд хийсэн байна. За, ингээд хугацаа бол сар сараар гаргасан байна. За, тэгээд бүр ингээд төлөвлөгөөгөө боловсруулахаас ахуулаад, за зорилтот зах зээлээ судлах, за маркетинг үйл ажиллагааны хүрээнд хэрэглэгч, өрсөлдөгч, бэлтгэний төлөвчдийг судлах гэх нэлээд юмнуудаа детальчилсан харагдаж байна. За, тэгээ маркетингийн менежер юу хийх юм, за хүний нөөц юу хийх юм, за үйлдвэрийн менежер юу хийх үү гэх ингээд нөгөө хэсэг ерөнхий нөгөө байгууллага ч одоо хүний нөөц, маркетинг, санхүүгийн үйлдвэрлэлийн хэсэг гэдэг байгаа тийм. Тэгэхээр энэ дөрвөн одоо салбар хэсгүүд юу юу хийх вэ гэдгийг гаргаж ирсэн байна. За, тэгээ төслийн удирдагч гэж бас нэмэлт албан тушаал гаргасан байна, тийм ээ. Тэгэхээр ер нь бол зарим байгууллагууд төслийн удирдагч гэдгийг бол гаргадаггүй. Ер нь төслийн удирдагч уг нь байвал их зүгээр. Яг бол төслийн удирдагч гэдэг нь зөвхөн төсөл бичдэг хүн биш. Төслийг одоо санхүүжүүлэлт эхлэхээс за ерөнхийдөө одоо санхүүжүүлэх үйл явц ямар байгаа нь, за дуусах хүртэлх энэ бүх үйл явцыг одоо хянаж, удирдаж, чиглүүлдэг ийм хүн нь бол төслийн удирдагч байдаг аа. За, төслийн үнэлгээ. За, санааны үнэлгээгээ гаргасан байна. За, ерөнхийдөө яг эндээс бол харахад за манай энэ төсөл хэрэгжүүлэгч хүн маань за онлайн худалдаа үйлчилгээ хий, тараг үйлдвэрлэлийн аялал жуулчлал хий гэсэн энэ гурван одоо зүйлийг сонгосон харагдаж байна. За, тэгээд эд нар дундаас ер нь нийгмийн хэрэгцээг аль нь авах уу гэдээ үзсэн чинь за 22 буюу хамгийн өндөр оноо нь онлайн худалдаа байсан. За, тараг үйлдвэрлэл нь бол арай бага байна, тийм ээ. За, аялал жуулчлал бол бүр бага байна. За, хэрэглэгчийн хүлээн авах чадвар, түүхий эдийн олдоц, тоног төхөөрөмжийн олдоц, хөрөнгө оруулалт эсэх, за тохиолдож болзошгүй эрсдэл, тулгамдсан хэрэгцээ эсэх, ашиг маржин хувь гэдэг ерөнхий 8 үзүүлэлтээр авч үзэхэд за хамгийн өндөр оноотой нь бол тараг үйлдвэрлэл байна. За, энэ дээр бол юу гэж дүгнэх вэ гэхээр за та хэд ч гэсэн одоо ямар нэгэн бизнес санаа төрөх юм бол тэрэн дээр одоо тухайн бизнес санаа хэрэгжих үгүй юу гэдгийг харж үзэх хэрэгтэй. За, тэгээ хэрэгжих хэсгийг тодорхой үзүүлэлтээр аваад ингээ оноо үзэж байгаад одоо сонгол бас зүгээр, тийм ээ. За, төслийн баг. За, энийг бол багаараа хэлэлцээд оноо гаргасан гэж харагдаж. За, ерөнхийдөө бизнес төлөвлөгөөний одоо хамгийн түрүүнд хийгддэг зүйл бол зах зээлийн судалгаа байгаа. За, зах зээлийн дотроо одоо макро орчны судалгаа, микро орчны судалгаа. За, тэгэхээр энэ дээр хийгдсэн судалгаанууд бол бүгд байна. За, макро орчин буюу одоо эдийн засгийн орчин судалгаа ямар юм? За, Монгол улсын эдийн засгийн өсөлт сүүлийн жилүүдэд өндөр түвшнээс бага зэрэг саарсаар байгаа ч дунд хугацааны төлөв өөдрөг хэвээр байна гэж. Дунд хугацаанд өсөлтийн төлөв өөдрөг байгаа бөгөөд за энэ онуудад дунджаар ийм хүрэх боломжтой гэж үзэж байна. Хувийн хэрэглээ болон уул уурхайн салбар хөрөнгө оруулалтын өсөлт өндөр түвшинд хадгалагдаж, за эдийн засгийн өсөлтийг голлох одоо голлон тэтгэхээр байна. За, ингээд макро орчны хувьд одоо сүүлийн хэдэн жил ямар байгаа гэсэн судалгааг одоо оруулсан байна. За, тэгээд Азийн хөгжлийн банк болон Монгол Улсын банкны үзэж байгаагаар за Монгол улсын эдийн засгийн өсөлт за огцом буурсан ч гэсэн за дахин сэргэнэ гэсэн хүлээлттэй. За, тэгэхээр бид нар бол зах зээлийн судалгаа одоо энэ мэдээлэл оруулж байгаа нөхцөлд бол хаанаас эх үүсвэр авсан бэ гэдгийг дурдах хэрэгтэй. За, дараа нь бол улс төрийн орчин. За, энэ дээр улсын хурлын за 16 оны 19 дугаар тогтоолоор батлагдсан за Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030 дээр за эдийн засгийн тогтвортой хөгжил бүлгийн аж үйлдвэрийн зорилт хоёрт за хүнсний үйлдвэрлэл хэвшил технологи нэвтрүүлж өрсөлдөх чадварыг дээшлүүлэн гол нэр төрлийн бүтээгдэхүүний хэрэгцээг дотоодын үйлдвэрлэлээр хангаж иргэдийг эрүүл баталгаатай хүнс хэрэглэх нөхцөлийг бүрдүүлнэ гэж заасан байна. За, тухайн залтай 2 дугаар үе шат. За, энэ бол их зүгээр байна. За, ерөнхийдөө манай хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаа яг улс төрийн хувьд, улсын хурлын хувьд дэмжиж байгаа юм чиглэл байгаа мó үгүй гэдгийг хэдүүлээ шалгаж үзнэ. За тэгээд энэ тухайн төсөл дээр бол 20 50 хөтөлбөрийг бол харсан байна. За тэгээд энэ хүрээнд яг энэ заалтан дээр хүнсийг дэмжсэн байна гэдэг тодорхой заалтуудыг оруулж өгсөн байна. За энэ бол болж байна. За хууль эрх зүйн хувьд. За ерөнхийдөө бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа компаниудын хувьд бол яг манай компанитай хамааралтай ямар хуулиуд байна вэ гэдгийг жагсаах хэрэгтэй. За энэ дээр бол хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэл нь хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам одоо үйл ажиллагаанд хамаарах бөгөөд үйл ажиллагаа хэрэгжүүлэхэд чиглэсэн хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрээр жижиг дунд үйлдвэр хоршооны худалдаа үйлчилгээний сармийн хууль тогтоомж нь дараахыг мөрдөнө гэх хуулиудыг тавьсан байна. За энэ бол болж байна. Ерөнхийдөө хууль эрх зүй дээр бол яг ямар хууль манай үйл ажиллагааг явуулахад хамааралтай вэ гэдгийг бичээд за энийг бол уншицсан байх хэрэгтэй. За нийгэм соёл. За нийгэм соёл гэхээр нөгөө манай улсын хувьд улс үндэстнийхээ арвин баялаг, өв уламжлал, ёс заншил, соёлын онцлог, байгалийн өрөмс дүр төрхийг за соёлыг сэргээх, хайрлах, хамгаалах гэх мэт за ингэж бичсэн байна, тийм ээ. За ийм за иргэн манай улсын иргэдийн хувьд бие биенээ даган дуурайх сэтгэл зүйн хандлагатай байдаг нь бүтээгдэхүүн худалдан авалтын техник хөшүүрэг болж байгаа юм аа. За ерөнхийдөө манай бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд нийгэм соёлын орчин ямар байгаа вэ гэдэг нь бол чухал байгаа. Тэгэхээр өв уламжлалаараа л одоо бид нар таргийг хэрэглээд сурчихсан учраас гэдэг утгыг бас оруулж байгаа шиг байна. За байгаль орчин. За сүүлийн үед бол ямар одоо дэлхийн олон улсын төслүүд дээр энэ байгаль орчны нөлөөг их авч үздэг болсон. Та хичнээн одоо гоё бүтээгдэхүүн үйлдвэрлээд супер байсан ч гэсэн энэ нь эргээд нөгөө байгаль орчинд хор хөнөөл учруулах юм бол аль аль талдаа дэмжих магадлал бага. Харин эсрэгээрээ одоо байгаль орчинд хор хөнөөлөхгүй ийм нэмүүртэх шингэсэн за импортыг орлосон тэр бүтээгдэхүүн байх юм бол илүү давуу талтай гэсэн үг. За энийгээ бол бас харуулнаа. За ингээд байгаль орчныг хамгаалах ийм төлөвлөгөөтэй. За орчны хяналт шинжилгээний хөтөлбөр. За энэ байгаль орчны аялал жуулчлалын яамнаас одоо төсөл хэрэгжүүлэгч тухайн жилийн байгаль орчны менежментийн төлөвлөгөөний хэрэгжилтийн тайланг жил бүр хүлээн авч дарга ноён төлөвлөгөө болгон хэрэгжүүлдэг гэсэн. За энэ утгыг бичсэн байна. За энэ бол болж байна. За ингээд дараагийнх нь микро орчны шинжилгээ. За микро орчны шинжилгээг бол бид нар хэрэглэгч за эхлээд хэрэглэгчээс эхэлнэ, тийм ээ. За хэрэглэгч гэхээр ерөнхийдөө яг энэ чиглэлийн судалгаа байна уу үгүй юу гэдгийг үзээд эх үүсвэртэй дурдж байгаа. За энэ тохиолдолд бол 22 оны 3 сарын 11 өдрөөс 3 хоногийн хугацаанд за судалгааг авсан гэж байна. За ийм хэдэн хүн хамрагдсан, тэд нь ингэсэн бла бла. За зүйтэй. За ерөнхийдөө өөрсдөө бол судалгаа боловсруулаад одоо хариулт нь ингэсэн гэдэг байдлаар дата анализ бол хийсэн байна. За тэгээд худалдан авалтын давтамж нь ямар вэ? За ямар бүтээгдэхүүнийг илүүд үздэг юм, тийм ээ. За ер нь тараг хэр ач холбогдолтой гэдэг талаар судалгаа авсан гэж. За энэ бол болж байна. Тэгэхээр та хэд ямар нэгэн төсөл хэрэгжүүлэхээс өмнө одоо хэрэглэгчээс яг үнэхээр миний үйлчлүүлж байгаа одоо үйлчилгээ бүтээгдэхүүн одоо хэрэглэгчийн хэрэгцээг хангаж гин үү? Хэрвээ тэд нар худалдаа авбал одоо өдөрт, сард, жилд хэдийг авах юм? Надад яг зах зээл байгаа мó үгүй юу те гэдгийг одоо харах хэрэгтэй. За өрсөлдөгчийн судалгааг бас хийсэн байна. За ерөнхийдөө яг ижил төрлийн бүтээгдэхүүн борлуулдаг өрсөлдөгчдийг жагсаагаад за манайх бол яг одоо бүтээгдэхүүн савлгаа, чанар, үнийн хувьд ямар байна вэ гэдэг дээр бол оноо тавьсан байна. За тэгэхээр энийг бас дүгнэх хэрэгтэй, тийм ээ. За өрсөлдөгчтэй харьцуулахад бол манай үнэ бол хямдхан. За ерөнхийдөө яг савлгаа бодлын хувьд бол нэг айхтар үзэмжтэй бол юуг төсөв компаниг бол гүйцэхгүй. А гэхдээ одоо бусад компаниудаас бол харьцангуй гайгүй байна ч гэдэг юм уу тийм. Нэр хүндийн хувьд бол олон танигдаагүй. Гэхдээ одоо энэ бол том компаниудтай харьцуулахад ийм байгаа ч гэсэн бидний хувьд бол зах зээлтэй гэж харж байна. За бэлтгэн нийлүүлэгч. За мэдээж гол бэлтгэн нийлүүлэгч нь бол малчид байгаа, тийм ээ. Тэгэхээр малчид хэдийг нийлүүлэх юм, та хэд хэдийг хэрэглэх юм. За энэ бол чухал. За тэгээд бэлтгэн нийлүүлэгчдийн хувьд бас нийлүүлж байгаа сүү нь өөрөө бас хэр зэрэг эко юм гэдэг чинь бас чухал. Яг гэвэл хэрвээ одоо шинжилгээгээр ямар нэгэн бруцеллоз ч гэдэг юм уу тийм байх юм бол эцсийн бүтээгдэхүүнд нөлөөлдөг байгаа. За түнш. За түншийн судалгааг бас энэ дээр оруулсан байна. За ингээд ерөнхий төслийн урьдчилсан судалгааг бас хийсэн харагдаж байна. За манайх бол сүү сүүн бүтээгдэхүүний 11%-ийг эзэлнэ. За нэг хүнд өдөрт одоо ийм, за жилд ийм байдаг. За АПУ-гаас ингэдэг, сүү компаниас ингэдэг. За бид савлгаа бодлогыг ингэж тооцож гин гэл. За түүхий эд материалын судалгааг бас хийсэн байна, тийм ээ. За ямар ямар түүхий эд ашиглах юм.. За, тэгээд тоног төхөөрөмжийн судалгаа хийсэн байна. За, тоног төхөөрөмжийн судалгааг бол бид нар хүчин чадлаас хамааруулна. Бүр ингээд жижиг үйлдвэр дээр бол аймаар том одоо хүчин чадалтай үнэтэй тоног төхөөрөмж хэрэггүй шүү дээ. Ерөнхийдөө юуныхаа одоо ажлын байрныхаа багтаамж, одоо тоног төхөөрөмж авах хүчин чадал, мөнгө, санхүү, хүний нөөц зэргээс хамаарж байгаад тоног төхөөрөмжөө сонгоно гэсэн үг. За, энэ бол сүү хүлээн авах өрөө. За, энэ ажлын байрны тоног төхөөрөмж сонголт хийхдээ за ерөнхийдөө үйлдвэрлэлийн зохион байгуулалтаа харуулж байна, тийм ээ. За, зохион байгуулалтын судалгаа ерөнхийдөө төслийн хүрээнд одоо үйлдвэрлэл ажиллах ажилтнуудын хөгжлийн бэрхшээлтэй хэрэг дээр ажиллуулж тэдгээр хүмүүсийг хөдөлмөр эрхлэх боломж бололцоогоор хангана гэж. За, хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг ажиллуулах гэдгээр бол давуу талтай авах нь. За, тэгэхээр Дарханд бол ийм хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс байдаг. Бид нар эдийг нь хангана гэж. За, энэ бол нийгмийн хариуцлагын хүрээнд бас болж байна, тийм. За, тэгээд санхүүгийн эх үүсвэрийн судалгаа. За, SWOT шинжилгээ. За, SWOT шинжилгээ бол бас чухал. Бид нар SWOT шинжилгээгээ хийхдээ яг таны компанийн давуу тал юу юм, боломж, сул тал, аюул юу юм гэдгийг бол харуулдаг. За, энэ дээр бол бас дутуу хийгдсэн харагдчихна. За, давуу тал гэдэг дээр магадгүй туршлагатай, тий. За, яг бүтээгдэхүүний давуу тал хийгдсэн байна, тий. Боломж нь түүхэйт материалын олдоц их. За, технологийн давуу талтай. За, сул тал нь бол хэрэглэлт. За, хэрэглэлт чухал аа гэсэн байна. За, ер нь бол ихэвчлэн сул тал дээр бас санхүүгийн нөөц боломж муу гэсэн ийм байдлыг бас тавьдаг. Тэгэхээр энд бол хэрэглэгч өөрийн гэсэн худалдаа авдаг брэнд аль хэдийн сонгосон байдаг гэж. За, энэ сул тал дээр бол хэрэглэгчийг бичихгүй, энэ бол бас буруу бичсэн байна. Яг бол давуу тал сул тал бол надаас хамаарсан зүйл. Тэгэхээр яг миний хувьд сул тал юу вэ гэдгээ бичнэ. Энэ бол хэрэглэгчийн талаас сул тал гэж бичсэн учраас энэ бол сул тал биш. Харин нэг талдаа одоо эрсдэл байгаа. Эрсдэл буюу гадаад нөхцөл байдал надаас хамаарахгүйгээр болж байгаа үйл явц байгаа. За, шинээр олон төрлийн бүтээгдэхүүн орж ирсэн. За, энэ бол аюул ээж болно, тийм. За, малын тоо толгой хорогдож түүхий материал олдохгүй байвал бас энэ аюул болно. За, тэгээ ерөнхийдөө SWOT-ын давуу тал юу SWOT-ын дүгнэлт бол ерөнхийдөө боломжоо бид нар ашиглаад давуу талаа бэхжүүлэх, за эсвэл одоо сул талаа багасгах ийм боломжийг бол одоо бичнэ. За, тэгэхээр боломж бол зээл тусламж авах, за шинэ техник технологитой үйлдвэрлэлээ өргөжүүлэх ийм боломжтой. За, тэгээд сабаглалаа бодлыг дотооддоо үйлдвэрлэснээр за түүхий эдээ дотоодоос хангах ийм боломжтой. За, энэ болохоор валютын өсөлтийг бууруулна. За, хэрвээ бүтээгдэхүүн сайн чанартай авах юм бол бас за орчин үеийн технологийг хэрэглэх ийм боломжтой байна гэж. За, дараагийн хэсэг бол маркетинг төлөвлөгөө байгаа. За, би юу маркетинг гэдэг дээр бол 4 P-г ойлгож байгаа, тийм ээ. Бүтээгдэхүүн, үнэ, идэвхжүүлэлт, хуваарилалт гэдэг ихэвчлэн. За, зарим нь бол 5 P, 7 P гэж явж байгаа шүү дээ, тийм ээ. За, энэ тохиолдолд бол бүтээгдэхүүн бол яалтчгүй тараг байгаа. За, эхний ээлжинд бид нар <clears throat> ийм зорилгоор бүтээгдэхүүнээ үйлдвэрлэнэ гэж. За, брэндээ таниулна, байнгын худалдан авагчтай болсны дараа бүтээгдэхүүний нэр төрлөө нэмнэ. За, өрсөлдөгч компаниуд сабаглалаа бодлоо нэг л удаа ашиглахуйц цаас юм ухамсар савлгаатай бөгөөд бид хог хаягдал багатай дахин ашиглах боломжтой шилэн савыг сонгосон юм аа. Тэгэхээр тараг үйл ер нь бол бүтээгдэхүүн гэдэг ойлголт нь зөвхөн тараг орохгүй, тийм ээ. Тэрэн дотор одоо сав баглаа боодол, шошго, за тэгээ хэрэглэх одоо байдал гээд бүгд бол орж байгаа. За, тэгээ бүтээгдэхүүний чанар, өнгө, хэмжээ, савлалт, за давуу тал, орц найрлага. За, энэ бол яг л бизнес төлөвлөгөөний бүтээгдэхүүн гэдэг загвараар бол хийсэн байна. Энэ загвараар хийсэн байгаа чинь ер нь зүгээр шүү. За, дараа нь үнэ. За, <clears throat> ерөнхийдөө үнэ гэдэг дээр бол өртөг тооцооллыг хийсэн байна. За, энэ дээр бол заавал өртөг тооцох оруулахгүй ч гэж болно. Ер нь энэ өртөг бол санхүүгийн хэсэгт орно. Тэгээд ямар үнээр борлуулах гэж байгаа бусдаас одоо өрсөлдөгчдөөс харьцуулахад ямар юм. За, энд өрсөлдөгчийн үнээс оруулсан байна, тийм. За, үнэ тогтоох стратеги нь нэвтрэх үнийн стратегийг сонгон авч хэрэгжүүлэх ба зах зээлд тодорхой байр суурь олж авахын тулд бүтээгдэхүүний чанар өрсөлдөгчдөөс доогуур үнээр борлуулна гэж. За, ерөнхийдөө өрсөлдөгчтэй харьцуулах юм бол бага үнээр борлуулаад явандаа бол борлуулалтынхаа үнийг өсгөнө гэдэг байдлаар оруулсан байна. За, хуваарилалт. За, хуваарилалт бол бас чухал, тийм. За, хүмүүсээс бол та таргаа хаанаас авдаг вэ гэсэн чинь гэр дойр дэлгүүр, сүлжээ супермаркет, хүнсний зах, Малчин, за эсвэл зарим нь өөрөө хийдэг гэсэн байна тийм. Цөөхөн нь үзэсгэлэн худалдаа онлайн захиалга гэсэн байна. Тэгэхээр эндээс харахад бол за манайх бол ер нь сүлжээ дэлгүүрүүд тараавал зүгээр юм байна. За байрны ойролцоо дэлгүүрүүд зүгээр юм байна. Хүнсний зах зүгээр юм байна гэдэг нь бол харагдаж байна. За тэгээд тарханд байрлах дэлгүүрүүд гэж байгаад одоо энэ дэлгүүрүүд бол борлуулах юм шүү дээ. За тэгээд тээврийн зардал юм байна гэж зардлаа бас тооцоолсон байна. За идэвхжүүлэлт. За сүүлийн үед бол ялангуяа сошиал идэвхжүүлэлтийг нэлээд ашиглаж байгаа. За тэрийг бол зайлшгүй оруулна. За тэгээд телевизийн зар сурталчилгаа, онлайн сурчлагаа, за эсвэл инфлюенсерүүдээр тийм сурталчлах ч гэдэг ийм зүйлүүдийг оруулсан байна. За тэгээд сурчлагаа нэг сараар гээд дотроо задлсан байна. За энэ бол бас болж байна тийм. За үйлдвэрлэлийн технологиг бол заавал оруулдаг. Бид нар бизнес төлөвлөгөө бичихэд яг ямар технологитой явах гэж байгаа вэ гэдгийг бичиж оруулахгүй бол нөгөө хөрөнгө оруулагч тал чинь технологи чинь аль технологи байхгүй байна гээд шалгаад байдаг. За түүхий эдийн орц. За тэгээд хэр түүхий эд олдоцтой юм гэдэг талаас нь бас бичнэ. За түүхий эдийн давуу талуудыг бас энд оруулсан байна. За энэ бол болж байна. За тоног төхөөрөмжийн хэрэгцээ. За тухайн үйлдвэрлэлийг явуулахад яг ямар тоног төхөөрөмж хэрэгцээтэй, ямар хүчин чадалтай, үнэ нь хэдийн, за талбай зайг бас тооцоолсон байна. За энэ бол бас болж байна. Ер нь бол бид нар тоног төхөөрөмжөө дутуу хагас судалснаас болоод нөгөө одоо байгаа байрандаа багтах, багтахгүй гэсэн асуудал үүсдэг шүү дээ, тийм ээ. Тэгээд санхүүгээ ч гэсэн тооцож тоног төхөөрөмж авдаг. За ингээд тоног төхөөрөмжийн дэлгэрэнгүй танилцуулгыг бас оруулжээ. За энэ бас болж байна. За тоног төхөөрөмжийг бол ихэвчлэн тоног төхөөрөмж цэг юм тэр бумтан цэг com гэх тоног төхөөрөмж зардаг газруудаас манайхан оруулдаг. За хэрвээ хэлтэй байх юм бол цаашгаа Хятадаас яг нөгөө тоног төхөөрөмж үйлдвэрлэж байгаа газраас нь авах зүгээр. За үйлдвэрийн хүчин чадлаа бас тооцсон байна. За тоног төхөөрөмж чинь бол нэг хэмжээнд үйлдвэрлэнэ, тийм ээ. За эсрэгээрээ танайх одоо тоног төхөөрөмж хэдэн хувийн хүчин чадлыг ашиглах вэ гэдэг энэ дүр зураг бас гаргана гэсэн үг. За энэ дээр зардлуудыг гаргасан. За ингээ хүний нөөцийн төлөвлөгөө. За ерөнхийдөө төсөл хэрэгжихэд одоо хэдэн хүн байгаа, шинээр хэдэн хүн ажлын байраар хангагдах юм, бүтэц зохион байгуулалт нь ямар байх юм гэдгийг бас харуулах хэрэгтэй. За энэ дээр ажил үүргийн хуваарийг болон цалинг гаргасан байна. Бас ингэж бас гаргаж болно. За тэгээд цалингаа нийгмийн даатгал хүн амтай хамт гаргана. За ингэж нийгмийн даатгал хүн ам олгосон цалин хэд вэ гэдгийг гаргана. За бүтэц зохион байгуулалтыг бол заавал оруулж өгнө. За хэн одоо удирдах юм, хэний дор хэн байх юм гэдгийг бас харуулна гэсэн үг. За санхүүгийн төлөвлөгөө. За энд бол санхүүгийн төлөвлөгөөний хамгийн эхний хэсэг дээр хөрөнгө оруулалтын төлөвлөгөө өгчдөг. Эсвэл санхүүгийн төлөвлөгөөний хамгийн сүүлд хөрөнгө оруулалтын төлөвлөгөө өгчдөг. За энд бол эхэнд бичсэн байна. За тоног төхөөрөмж хэдэд авах юм, түүхий эд хэдэд авах юм. За зээл хэдийг төлөх юм. За борлуулалтын орлогоо бас таамагласан байна. За нэгж үнэ, за тоо ширхэг, нийт хэд. За энэ бол болж байна, тийм ээ. Ер нь бол дөрвөн төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх юм байна. За үнэ нь бол ийм ялгаатай авах нь тоо хэмжээ, за сардаа хэд болох вэ, жилдээ хэд болох вэ гэдэг юм байна. За тэгээ борлуулалтын төлөвлөгөөг бол ерөнхийдөө 4 жилээр гаргасан байна. Ер нь бол 3 жилээр гэсэн үг тийм 22 оны хагас жилээс 25 оны хагас жил гэсэн үг. За тэгээд гарч байгаа үйл ажиллагааны зардлуудаа тооцсон байна. Сард, жилд гээд. За ингээд эдийн засгийн үр ашиг буюу орлого зардлын үр ашигыг нийлүүлээд тооцжээ. За тэгээ мөнгөн гүйлгээ буюу одоо жилийн эхэнд эцэст хэдэн төгрөг үлдэх юм. За энэ бол айгүй өндөр байна. Миний харахад бол ерөнхийдөө 185 470 гэдэг энэ санхүүжилт нь хэд байсан бэ? Ерөнхийдөө нөгөө бизнес төлөвлөгөөнийхөө нөгөө зээлийн тооцооллыг харна. Хичнээн төгрөгийн хөрөнгө оруулалт. За энд бол нэг зээл бол 414 сая гинэ. За 437 сая төгрөг зээлэх юм байна. 400 хэдэн сая болохоор чинь бараг хагас тэрбум төгрөгөөр зээлэх юм шүү дээ. Тэгэхээр 3 жилийн төлөвлөгөөн дээр бол ерөнхийдөө нэг 2 жил орчим дээр хөрөнгө оруулалтаа нөхвөл бас зүгээр. За энэ бол бэлэн мөнгөний эцсийн үлдэгдэл нь бараг 2 дахь жилээс нь нөхөхөөр харагдаж байна. За тэгээ тохиолдож болзошгүй эрсдэл. За хэрвээ одоо ийм одоо ерөнхийдөө энэ 6 төрлийн гол эрсдэлийг бол дурддаг л даа. Одоо түүхий эдийн хувьд ямар юм, маркетинг ямар, үйлдвэрлэл ямар, хүний нөөц, санхүү гэдэг энэ нөгөө бид нарын гол төлөвлөгөө хийж байгаа хэсгүүдтэй уялдаж эрсдэлүүд гарч ирдэг. За, тэгээд энэ дээрээс эрсдэлээс хамгаалахын тулд яах вэ гэдгийг харуулсан байна. За, та хэд одоо гүйлгээд байхаар аягүй хэцүү байна. За, түүхэйд материалын эрсдэл. За, малын тоо толгой огцом буурах. За, хэрвээ одоо түүхий эд байхгүй болчихвол тарагны үйлдвэр одоо ажиллагаагүй болно шүү дээ. Тэгэхээр түүхий эд маань өөрөө найдвартай бөгөөд тасралтгүй байх ёстой. Тэгэхээр бид нар түүхий эдийн нийлүүлэгчтэй одоо хэр найдвартай вэ гэдэг тийм чухал байгаа. За, маркетингийн хувьд хэрвээ бид нар одоо юмны үнэ өсөөд байх юм бол яах юм те, одоо цуцгаан дулаан түүхий эдийн үнэ өсөөд байх юм бол одоо байршил маань буруу байвал яах юм. За, тэгвэл за хэрвээ бид нар үнээ тэг бүтээгдэхүүний үнийг буруу тогтоох эрсдэлтэй байна. Өрсөлдөгч гэвэл хүмүүсийн худалдан авалт буурах эрсдэлтэй байна. За, эрсдэлүүдэд дурдчихсан байна те. Зар сурталчилгаа хэрэглэгчид хүрэхгүй байх эрсдэлтэй. Байршлаа буруу сонгох. За, түгээх явцад бас эвдрэл гэмтрэл гаргах. За, гэх мэт эрсдэлүүдэд дурдсан байна. За, үйлдвэрлэлийн хувьд бол тоног төхөөрөмж эвдрэх. За, энэ бол бас аягүй чухал шүү. Ингээд үйл ажиллагаа явуулж байтал тоног төхөөрөмж эвдэрчвэл нөгөө түүхий эд болон байгууллага чинь одоо эргэлтийн хөрөнгөөр шатна шүү дээ. За, тэгээд тог тасарчвал тийм таргаа бүрээд явж байсан чинь тог тасарчвал яах вэ? За, гэмтэн аюул гарвал яах вэ? За, энийг бас тооцох хэрэгтэй. За, хүний нөөцийн хувьд бол нөгөө чадваргүй ажилтан авчвал яах юм? За, хэрвээ ёс зүйгүй ажиллавал яах юм? Эсвэл ажилтан чинь аюул сайн ажилладаг бодвол гэнэт одоо өвдөх юм уу? Эсвэл шалтгаангүй ажил таслаад ажил хаяад явчихвал яах юм? За, санхүүгийн хувьд бол одоо инфляц өсөөд байвал яах юм? За, хүмүүс баахан юм худалдан аваад байдаг гэтэл яг манайхыг авахгүй ерөнхийдөө худалдан авах чадвар буурчвал яах юм? За, ингээ хуваарилагдаад явж байсан чинь нөгөө гэмтрэл гэмтэл гарчвал яах юм? Тоног төхөөрөмж эвдэрвэл яах юм? За, зээлийн үгээ төлж чадахгүй бол яах юм? За, борлуулалтаа бид нар аягүй өндөр төлөвлөсөн чинь борлогдохгүй бол яах юм? За, түүхий эд савгалаа үнэ өсвэл яах юм? За, нөгөө хууль журам чинь гэнэт өөрчлөгдвөл яах юм? За, өрсөлдөгч чинь танаас илүү ингээ сөрөг хуулга хийгээд байвал яах юм? За, үйлдвэрлэлийг гэнэт зогсоох ямар нэгэн шийдвэр гарвал яах юм? За, гэх мэт бүх эрсдэлүүдээ бичнэ. За, ингээд эрсдэлээсээ харж байгаад ер нь бол хамгийн их эрсдэлтэй тохиолдож болох болон одоо ховор тохиолдох эрсдэлээ үнэлж байгаад за энэ дээрээс одоо цаашдаа юу хийх вэ гэдэг стратеги боловсруулна гэсэн үг. За, тэгээд ер нь сард нэг удаа түгэлт явцын алдаа гарвал одоо үр дагавар ийм юм үр дагавар яах вэ гээд эрсдэлээс хамаараад өнгөөр бас будчихсан байна тийм ээ. За, маш их эрсдэлтэй ногоон за хүрч болохуйц эрсдэлийг зайлшгүй бууруулах шаардлага. Улаан нь бол нэлээ маш бага эрсдэлтэй. Улаан нь бол хамгийн их эрсдэлтэй гэсэн үг тийм ээ. За, хамгийн их эрсдэлтэй. За, тоног төхөөрөмж эвдрүүлэх эрсдэлтэй гэж юм. Гэнэтийн аюул гарвал эрсдэлтэй. За, худалдан авагч буурвал эрсдэлтэй, борлуулалтын орлого буурвал эрсдэлтэй. За, гол эрсдэлтэй. Бусад нь бол харьцангуй гайгүй гэж харагдаж байна тийм. За, энэ бол бас нэлээд чамбай байсан байна. Ер нь бизнес төлөвлөгөө хийхэд хүмүүс энийг бас нэг хийдэггүй. За, тэгээд эрсдэлээс гарахын тулд юу юу хийх вэ гэж. За, түүхий эд эрсдэлдэх юм бол ямар ч гэсэн бэлэн нөөцтэй байна. За, нийлүүлэгчээ солино гэж. За, маркетингийн хувьд за худалдан авах сонирхлыг өдөөнө гэж. За, хэрвээ одоо нөгөө бүтээгдэхүүн чинь ингээд унаж хагарвал яах вэ гэсэн чинь за аль болох хооронд нь хүрч халахгүйгээр машин дотроо байрлуулнаа гэж. Зөөлөн тээвэрлэн. За, болж байна те. Хэрвээ тоног төхөөрөмж эвдрэх юм бол гялс заснаа гэж. Хэрвээ гэнэтийн аюул гарвал ХП-ийн сургалтыг байнга орно гэж. Хэрвээ тоног төхөөрөмж эвдрэх юм бол гялс зогсоно. За, хэрвээ хүний нөөцийн хувьд хаяад явчихвал яах вэ гэсэн шүү дээ. Тэгэхээр зөв сонгоно. За, эхлээд сануулна, дараа нь хална гэж. Тэгэхээр энийг бас хүний нөөц бол бас амаргүй л дээ. Тэгэхээр ийм үе шатыг бид нар цаасан дээр л болгох хэрэгтэй. За, нөгөө зээлээ төлж чадахгүй бол яах вэ гэсэн шүү дээ. Энэ хуримтал үүсгэнэ. За, шаардлагатай нөхцөл бол зарцуулна гэж. За, ерөнхийдөө компаниуд бас хэр хуримтлал үүсгэдэг юм бол те. За, гадны нөлөөллөөс үүссэн эрсдэл байна. За, чанар хяналтын хувьд. За, чанарын хяналт, түүхий эдийн хяналт. За, энэ бол хүнсэн дээр бас зайлшгүй байх ёстой зүйлүүд. За, ийм стандартыг нэвтрүүлнэ гэж. За, энэ бол бас яг дөнгөж нээхэд бол амаргүй л дээ тий. Явандаа бол энэ стандартуудыг нээж болно. За, хөдөлмөрийн аюулгүй байдал. За, ингээд дүгнэлт. За, бид эх орныхоо сүүний нөөцийг ашиглаж үйлдвэрлэлийн аргаар боловсруулсан сүүний хэмжээг нэмэгдүүлж. Импортын хүнсний хэмжээг бууруулах замаар хүнсний хангамжийн баталгаатай байдлыг дээшлүүлэх, үйлдвэрлэсэн бүтээгдэхүүний чанар, аюулгүй байдлыг олон улсын түвшинд тогтвортой баталгаатай хангахын тулд тарганы үйлдвэр байгуулахаар төсөөллөө. За, болж шít. За, эндээс эх үүсвэр. За, ер нь ямар нэг газараас эх үүсвэр авсан бол заавал эх үүсвэрээ дурдаж өгнө. За, ингээд анхаарал тавьсанд баярлалаа. За, ерөнхийдөө бизнес төлөвлөгөөг нэг иймэрхүү агуулгаар бичсэн байвал бас болж байна. Тэгэхээр яг энэ тарганы үйлдвэр дээр бол яалтчгүй импортоор бид нар өөрсдөө нөгөө сүү бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг ч гэсэн, тийм, одоо манай Монгол улсын гол давуу тал чинь хөдөө аж ахуй, мал аж ахуй байгаа шүү дээ. Хичнээн мал аж ахуйгаа дагуулад сүү бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн ч гэсэн хэмжээгээр импортоор тараг орж ирж байдаг. Тэгэхээр тарганы үйлдвэр бас байгуулчих юм бол одоо импортыг орлосон, за мөн одоо өөрт байгаа түүхий эдийн нөөцөө ашиглаж бас хэрэглэгчийн хэрэгцээг хангасан юм чухал бүтээгдэхүүн байх нь ээ. За ингээд анхаарал тавьсанд баярлалаа..